сайн бацхан нэг би өнөөдөр Roblox дээр Sonic тоглож байна. За ингэ дүрээ. Юу? Дараагийн дүрөө. Яа нэг үг тоглох юм байна. За эхнийвээ. Энэ сивта. Нис чавдаг бүргээ гэдсэн бэцтэй. О, нэрэ. За. О, за яч нис чу. Нгий яуда. За, да яч хэгэн. Сайн тоглосон гэлээ. Та хоёр дахь үеийн эхэлцээ. За, чохон чавдаг дүрэм. Хөө. Сайн уу Соник? Супер Соник. Эчүү.
бурхны архитектур. Явач, явач. Омог. Энэ мод дөрөв тоглохгүй. Тийм ээ, миний хүссэн үдээс нь төгөө. Сон супер Соник. Мэй. Мистик юм уу? Их хэцтэй. Ох, би нэг газар цаастаа байна шүү. Ооо.